Special Talk нэвтрүүлгийн 2 дахь дугаар ийхүү эхэлж байна. Өнөөдрийн манай дугаар Grand Yak рестораны VIP өрөөнөөс та бүхэнд хүрч байна. Өнөөдрийн манай нэвтрүүлгийн оролцогч нэгдсэн эмнэлгийн ерөнхий эмч Мөнхбат эмч оролцож байна. Өнөөдөр тэгэхээр хэдүүлээ эрүүл мэндийн салбарын талаар болон бусад асуудлын талаар дэлгэрэнгүй сайхан ярилцсанаа. За ингээд нэвтрүүлгийн урилгыг бас хүлээж авч өнөөдрийн дугаартаа оролцож байгаа танд бас баярлалаа. За баярлалаа. Мэдээж нэвтрүүлгийн одоо эхлэл хэсэг бол тухайн оролцогчийн маань хүүхэд ахуй нас хаана хэрхэн өнгөрөв, дарханд яг хизээ ирж сууршиж амьдарч одоо өнөөдөр ажил амьдралаа үргэлжлүүлэн явж байгаа талаар мэдээж яриагаа эхлэх нь зүйтэй баг. Би одоо нэг унган дархнах гэдэг шиг яг дархан төрсөн. 1980 дархан төрөөд тэгээд ерөнхий боловсролын 1-р сургуулийг 98 онд төгсөөд мөн тэгээд Ирхүү хотын анагаах ухааны сургууль сурж агаад 4-р курсээс одоо миний үед бол нэмшүүлсэгч байсан. Эрүүл мэндийн шинжилгээ ухааны сургуулийн хүний хэмжээ ангийг төгсөөд тэгээд одоо дархандаа яг ирээд ажиллаад ингээ нийтдээ бараг дарханд одоо бараг 40 жил яг амьдарч байна. Хүүхэд ахуйнаас дархны яг хаана өнгөрөв? За миний хүүхэд нас яг тэр 1-р сургууль ногоон цорны товтлолт. За тэнд бол манай гэр байдаг гэсэн. Тэгэл ер нь бол хуучин дархан шин дархан гэж хуваагддаг гэсэн. Тэгээд энэ бол хуучин дархандаа л өссөн. Яг тэнд дээд сургуульд дүүргэсэн. Тэгэл ер нь бол нөгөө хуучин дархан Орос клуб 12 дугаар дэлгүүр гэл яг энэ хаваараа л өссөн. Хуучин дарханы хүүхдээ. Тэр хүмүүс бол мэдж байгаа шүү. 10 жилийн сургууль ажиллав. 1-р сургуулиуд төгссөн. 10 жилийн 1-р сургуулийг 98 онд төгссөн. Сүүлийн жилүүдэд 1-р сургуулийн төгсөгчдийн бас тэмцээн уралдаан бас арга хэмжээнд их болж байна. Төгсөгчд бас 1-р сургууль чинь сайн нэг ой илүү өнгөрсөн жил. Ер нь нөгөө 1-р сургууль чинь нөгөө баг гоохон сургууль гэж бодож тархуулаа. Тэгэхээр энэ зөвхөн дээдл үеийнхаа түүхийг харахаар ер нь бол нөгөө нэг айгүй сайн сургуульттай дээрээс нэг мундаг хүмүүс төгссөн ийм сургууль байдаг ийм түүхтэй. Тэгээд мэдээж нөгөө жилийн төгсөлтийнх нь ой болдог. Нодлон бол бас манай сургуулийн ой болсон байгаа. Тэгээд энэгээр бидний бас уулзалтыг зохион байгуулж үйл ажиллагаанд бас нэлээд авсан. За мөн манай төгсөлтийн бас 98 оны төгсөлтийн 25 жилийн хойно болоод бас нэлээд бас хөөрхөн бидний тэмдэглээд бас нэг тэн аян зохион байгуулад ингээд явсан бидгийг. Зөв хүмүүс ингээд дарханы ялангуяа өдөржсэн сургуулийн захирал амгалан захирал дэлгэр одоо амирхан нэр орж ирэх гоо энэ багшийн 2 дандаа 1-р сургууль төгссөн. Хүмүүс ер нь дарханд их байдаг. Ууган сургууль төгссөн. За 10 жилээ төгсөөд Ирхүүд эрүүл мэндийн чиглэлээр. Тий 98 онд Ирхүү хотын одоо Орос улгоноос Ирхүү хотын анагаах ухааны их сургуульд яг 3 жил хэмжээний мэргэжлэр сурж агаад тэгээд нөгөө ээж аав бас нэлээд настай болоод тэгээд одоо 3 дахь курсээс Монгол руу буюу одоо эрүүл мэндийн шинжилгээ ухааны их сургуульд ирээд хүний хэмжээр дүүргэсэн. Тий. За өнөөдөр таны хувьд бол яг нэгдсэн эмнэлгийн ерөнхий эмч хийж байгаа. Одоо хэд жилдээ? Би 2005 онд анх яг энэ Дархуул аймгийн нэгдсэн эмнэлгийн эмнэлэгтээ мэдээгүй зүйл эрчим эмчлийн эмчээр сургуулаа төгсөөл ирж байсан. Тэгээд ирчээд нөгөө эмчнэр чинь нөгөө резидентийн сургууль гэж байдаг шүү дээ. Энэгээр 2 жил яг Улаанбаатарын 1-р эмнэлэгт яг энэ мэдээгүй зүйлэг эрчим эмчилгээ буюу одоо хүмүүсийн ярьж сурснаар бол сэхээ тэгээ нөгөө нойр судлах эмч гэдэг шүү дээ. Яг энэгээр бол ингээд мэргэжил эзэмшиж ирээд яг 20 он хүртэл бол яг эмчээрээ сэхэндээ ажиллаад 20 онд бол энэ нөгөө ерөнхий эмчийн ажлыг аваад одоо ингээд 4 дахь жилдээ ажиллаж байна. За нэгдсэн эмнэлэг дээр мэдээж дархны нэгдсэн эмнэлэг бол одоо өдөр тутам бол маш өндөр ачаалттай ажилладаг. Тэгэхээр одоо яг энэ эрүүл мэндийн гол нэгдсэн төв эмнэлгийн ажлыг одоо яг хариуцаад явж байгаа хүний хувьд яг эрүүл мэндийн тусламж үргэлжлэхэн дээр ямар хөө хөндөрлөлт гарч байна одоо. Тэгээд дээр нь мэдээж эрүүл мэндийн байгууллагын одоо хүрэлцэн хангамж за тэгээд мэдээж эмнэлгийн хэрэгсэл тоног төхөөрөмж гэдэг олон асуудлууд дотор байдаг баг. Гэтэ энэ зүйлүүд дээр одоо гарч байгаа гол хөндөрлөлт нь юу вэ? Одоо жишээ нь өглөө иргэдчихэд дугаар аваад эмчийн одоо цаг аваад ингээд тэр цагаараа эмчилгээ үйлчлэг юм хийлгээд явдаг. Тэгээ энэ дээр яг ямар асуудлууд гараад идэх одоо байнгын л нэгдсэн эмнэлгийн ачаал дийлдэхгүй байна. Авсан номер дугаараараа үзүүлж чадахгүй байна гэх мэт асуудлууд яриад байдаг.
Тэгэхээр эрүүл мэндийн салбар гэдэг бол өөр бас айгу том салбар л да. Мэдээж энэ зөвхөн нэгэн эмчийн үзлэг байдгүй. Энэ дотор маш олон төрлийн нарийн мэргэжлийн эмчийн үзлэг, үзлэгээс шалтгаалсан шинжилгээ, тэгэл нөгөө оншилгоо, лаборатори тийм ингээл айгу олон юм одоо юу гэдгийг багийн бүрэлдэхүүнтэй ажиллаж иж одоо тэр 30 эмгийг тогтоох энэ ажил бол явагддаг. Тэгэхээр мэдээж хүн амын дундах өвчлөлийн асуудал дээрээс нь одоо юу гэдгийг эрэлт хэрэгцээ нэмэгдэх тусам эмнэлгийн тусламж үйл ажиллагаа өөрөд хэлж явах хэрэгтэй. Та ч гэсэн харж байгаа ер нь бол одоо сүүлийн үеийн анагаах ухааны шинжилгээ ухааны зүгээр бараг секунд тутамд өөрчлөгдөж байна. Маш хурдтай хөгжиж байгаа. Тэгэхээр энэтэй холбоотойгоор бол одоо яхан бас манай эмнэлэгч өөр 1972 онд одоо энэ барилга ингээд ашиглалтанд орсон. Тэр үед Тархуу уул аймгийн хүн амын хэд байсан бэлээ те. Эмнэлгийн тусламж үйлчлэгээ хэрэгцээ хэр байсан бэлээ гэд айгу яриул зөндөө бол асуудал байгаа л да. Мэдээж энэ болгон дээр бид нар яг тэр чиглэлийн менежментийг яавал иргэдтэй бас тэр тусламж үйлчлэгийг ойрхон байлгах тал дээр бол нэлээд бас ажлуудыг зохион байгуулад явж байна. Гэхдээ зөв хүмүүс бол ярьдаг хүн өөрөө эрүүл мэндийг л бодохгүй бол мянган эмнэлэг байгаад, мянган эмч байгаад энэ барагдахгүй асуудал гэж бүр дэлхийд дахиад угаасаа хөлөөн зөвшөөрсөн асуудал. Энэ маань ковид үед ч гэсэн харагдчих та бид. За бид ковид үед дараханд бараг 860-аад ор ингээд дэлгэцсэн байхад л дахиад ингээд гарч ирээд байгаа. Тэр үед бас яг л одоо хүн өөрөө тэр халдвараас хамгаалж ingвэл тэр эмнэлэгт очихгүйгээр ингээд байх боломж байна гэдэг бүр дэлхийд дахинд ингээд бас ингээд бараг ингээд нотлоод ингээд харуулсан Монгол ч гэсэн энэ бол ингээд байсан гэж хардаг. А мэдээж яг иргэдийн эрүүл мэндийн тусламж үйлчлэг авах эрхийг бол бид нар нөгөө зөрчих ёсгүй. Энэ бол нээлттэй. Тэгээд Монгол улсын хуулиндаа ч байдаг болохоор ер нь тусламж үйлчлэг хүртээмжлэл хүрэх ёстой. А хүртээмжийн хувьд тэгэхээр одоо жишээлбэл юу гэдгийг хүн амын одоо юу гэдгийг амьдралын хэв маяг байна. Дээрээс нь одоо юу гэдгийг те нөгөө биедээ анхаарал бас байх хэрэгтэй л очиод байна л да. Яг энийг ингээд барихгүй болохоор хүн болгон өвдөд эхлэхээр хүн болгон эмнэлэг дээр очихоор жишээлбэл одоо манайх зүрх судасны урд нь бол нэг л кабинет ажилладаг байсан бол эндээ ингээд нөгөө цагаан аваад ингээд ажиллаж байдаг болдог байсан бол одоо манайх дотрын ингээд 6 эмч тавьчихад хахад л нөгөө ойчоо дараал маань болохгүй дээрээс нь оройн цаг өгч байгаа юм бүр тэгээд ингээд болохгүй. Тэгэхээр одоо зүгээр бид эдийн зүгээр дараагийн асуудал юу гэхээр сая энэ Монгол улсад нийгмийн эрүүл мэндийн тухай хууль батлагтай гарсан. Энэ бол одоо яг одоо нөгөө гадны өндөр хөгжилтэй орнд байдаг хууль байхгүй юу? Та эрүүл мэндэд анхаараач. Та эрүүл мэндэд анхааруул таныг ямар одоо нийгмийн халамжинд бид нар одоо төвөнд дэмжих тий одоо та эрүүл байх юм бол ямар дэмжлэг үзүүлэх гэдэг хууль ч одоо ингэ гараад ирж байгаа байхгүй. Тэгэхээр одоо нэгэнд бид нар мянган эмнэлэг бариад одоо мянган эмч байгаад бас барахгүй нэ гэдгээс ингэ баг хөлөөж зөвшөөрөө. Тэгээд одоо өрцөн сэргийлэх ажил руу хэдүүлээ явъя. Ялангуяа хүүхдээ бүр багаас нь одоо тэр Японы хүүхчиг ерөөсөө хоол идэнгүүд хамгийн түрүү сойцоо барьдаг ийм болгоё. Ийм болгохын тулд одоо байгаагаа оншилж эмчилчээд тэгээд энэ дээрээс тулгуурлаа нөгөө сургалтаа ингэж явуулах юм бол энэ нас үйл ажиллагаа одоо бүр багаас нь суулгая л гэдэг ийм юм чинь тий. А дараагийн асуудал бол мэдээж нэг эмнэлгийн нөгөө очрын асуудал байгаа. Цаг дараад л. Тэгэхээр бид нар бол 24 цагаар манай яаралтай тусламж бол одоо нөгөө нэг яаралтай буюу чи 90 байдаг байхгүй. Одоо та дээр хүлээх дээр очихоор улааншаар ногоог 90 байгаа. Тэгэхээр ямар 90 биун хэдэн минутын дотор тусламж авах хэрэгтэй гэдэг нь тэр нөгөөс ингэ бэж идэг байхгүй. Эрүүл мэндийн сайдын хууль сайдынхаа тушаалаа батлагдсан. Тэгэхээр иргэд болохоор нөгөө би урдуур нь ордог гэсэн баг чинь л ярьдаг тий. Тэгэхэд нэг аваараар ингээ хүн ирэхэд нэг толгоогоо ингээд гимтэй зүүн ирэхэд бид нар улаан юм дээр хамгийн түрүүнд авах хэрэгтэй. А тэгэхээр чи баг энэ хүн миний өмнөөр дайрлаа гэдэг бас их хандлагын асуудал л шүү дээ. Тэгээд яг цагаараа орох юм асуудал одоо байгаа. Тэгээд эмнэлгийн хувьд бол бидэд одоо энэ Монгол улс Тархуул аймаг гэсэн өөрөө захим шилжиж байна. Тэгэхээр би өчигдөрхөөр яг шинжилгээ өгсөн ингээ би өвдөө шинжилгээ өгөөд орой ингээ надад шууд юм бол бас миний хариу ирчихэж байгаа юм. Тэгэхээр би хариугаа ингээ хараа заавал эмнэлэг орж би тэр юун дээр шаардлагагүй болчихлоо ш нь хариугаа авахгүй л очирлоо тий. Нэг бол тэр нэг машинаас ингээл мөнгө хийж авах болохгүй ийм мөнгөлөөр авчиж чинь. Тэн дээр бүх юм харж чинь. Би бүр өөрөө нөгөө тэрийг нэг яваагүй байж байгаа. Өчтөр яг ийм мөнгөлөөс мессеж харсан чинь. Та ингээд тэдэнд сарын тэдний өдөр Тархуул аймгийн тэр эмнэлэг дээр тэр эмчтэр цаг аваад та шинжилгээ тавуулсан байна гэж шинжилгээ ингээд хариуч ийм нэг гараад ирчих. Тэгэхээр тэр эмчтэр ч гэсэн харагдаж байгаа. Тэгэхээр бид нар энэ шийдлийг бас айгүй сайн хийх ёстой болчиход байгаа. Тэгэхээр зөвхөн миний нэг хардаг юм бол ийм бид. Яг бид нар ингээд захимжаад байж болдог. Гэхдээ энэ чинь бас нэг ёсондоо зарим тохиолдолд настай хүн ч юм уу тэр интернетгүй хүмүүс байгаа шүү дээ. Эдрийг бас ялгангаа дуурлах гээд байна уу да гэдэг үднээс нэгдсэн имлэг үйлчлэгээд очиод авч болж байна цагаа. Одоо интернетгүй хүн бол очиод цагаа авч болж байна. Уцаар авч болж байна. Тэгээ одоо ингээд интернет ашигладаг залуучууд бол ингээд интернетээрээ ингээд ороо шүлжээн дээр шинжилгээ мэлгээ хараа цагаа захиалчих болж байна. Яг энэ ингээд тэгэхээр нөгөө тал тийшээл ингээд урсгалууд байна. Тэгээ энийг бас ингээд нөгөө хөгжүүлээ цаашаа явуул болон бас дэлгэрэнгүй боловсроо болох байхаа. Тийм. Тэгэхээр энийг нөгөө иргэдэд л аюул сайн ойлгуулах. Яг хаанаас ямар үйлчлэгийг
яаж хялбар бөгөөд өөрт амар байдлаар авчлах уу гэдгийг л маш сайн ойлгуулах. Тэгээ түрүү нөгөө таны яриан дээр гарч ийн л та яг хувь иргэн эрүүл мэндийн асуудал дээр өөр бас анхаарах цаг нь болцсон. Тэгэхээр магадгүй одоо юу гэдгийг зурагт хэвлэл мэдээлэлээр ярьдаг зүйл байгаа. Жилдээ нэг удаа яаж өрсөн сэргийлэх үзлэгт маа иргэн өөр хамрагдаад те тэрнээрээ үндэслээд одоо эмчилгээ юм хийх ёстой бол хийгээд өрчлөн сэргийлэх гэдэг нэг амар чухал асуудал болчихдог. Юм өнгөрцөн хойно нь очоод онцлогдоод те одоо магадгүй Монгол улсад хамгийн их түгээмэл байгаа сүүлийн үед одоо яригдж байгаа хурцлууд бол мэдээж хавдрууд байгаа. Тэгэхээр энэ яг өөрөө явж эрүүл мэндийн байгууллагатаа ч биш, энэ чинь орчны нөлөө байна. Хөрс ус агаар гэдэг юм одоо маш олон хүчин зүйлүүд байгаад байдаг. Ялангуяа өвлийн үйлрэлд бол одоо сая хамгийн одоо ч байгаа хамгийн гол сэдв бол энэ ханиад томны асуудал байна. Тэгэхээр адаглал цэцэрлэг түүхтээ өгөхдөө тэр нэг хамар доорн тос түрхэд оруулдаг юм уу? Эсвэл амны хаалт зүгд юм уу те. Тэгээ саяхан бас өчигдөрхөн би яг юм дээрээс сошиал дээрээс харж илаа. Нэг Улаанбаатар хотод байдаг хорооны өрхийн имлэгийн нэг эмч залуугийн тавьсан пост харагдчихсэн. Тэрэн дээр цалингийн авж байгаа яг бодит цалингийнхаа нөгөө тавьсан тийм. Тэрийг харчаад би бас гайхаад ийм цалингаар тэгээд дээр нь тэр залуугийн бичсэн агуулга юм ба эмчийн мэрэгчлээ эзэмшиж байгаа хүн чинь мэдээж одоо энгийн өвдөг би бол эдийн засгч мэрэгчлэлтэн 4 жил сураад магадгүй дахиад ахиулыг би магистр сураад ингээд нэг 6 жил. За тэгээд 4 жил ажиллаж шууд ажлын байрнаараа гараад ингээд одоо мэдлэг туршлага юм хөрөнгөлүүлээ явчих. Эмчийн мэрэгчлэлчин бол тусдаа өөр ойлголт болчих. Мөр шинжлэх ухааны үндэстэй тий шууд одоо багцаагаар сургаарч гэдэг юм хийдэг тийм ажил биш байна. Дандаа нотлогоо судалгаа шинжилгээнд үндэслэж хийгддэг ажил. Тэгэхээр яг тэр залуугийн хэлж байгаа асуудал эргээд бас эрүүл мэндийн салбар дээр байгаа. Саяхан одоо миний мэдгий манай дархны нэгцэнгийн нэг эмч залуу байсан чинь хотын нэгдүгээр имлэг байлуу имлэг рүү шилжчихсэн гэдээ бас юм дээр тавьсан харагдчихсэн. Тэр гих жишээний мэдээж эрүүл мэндийн салбарт мэрэгжлийн болсон хүчний асуудал үүсэж байна. Гэхдээ 21 он 22 онд орсон нэг өөрчлөлт байгаад байгаа тийм нөгөө гүйцэтгэлээрээ санагддаг. Тэгэхээр тэр бас тодорхой эрүүл мэндийн салбарт өөрчлөлт оруулсан болов уу гэж бодоод байна. Тэгэхээр цаашдаа одоо ер нь яг яаж вэ? Одоо даатгалын эрүүл мэндийн даатгалаар хувийн имлгүүд шинжилгээ боллоо гэж саяхан нэг явсан. Одоо энэ талаар бол яг иргэд нарийн яг ойлгоцсон мэдээлэл байхгүй. Ерөнхий зурагтаар гарч байгаа мэдээллүүдийг хараад тэгээд нөгөө өөрсдийнхөө л яриад байгаа байхгүй. Одоо ингээд сонсоод хувийн имлэг болцсон гэж энийг очихоор хийхгүй заавал төлбөр авах гэж гэдэг. Тэгэхээр энэ дээр бас та нэг мэдээлэл өгөөч. Би эхлээд нөгөө өрсөн сэргийлэлтэй холбоотой нэг асуулт. Яг өрсөн сэргийлэлт гэдэг нь хоёр хэлбэрээр анхдагч, хоёрдагч гэдэг. Анхдагч гэдэг бол одоо юу гэдэг төрөний хоёулаа ярьсан хүүхд тавгаас ингээд тэг эсвэл өглөө бүрэх ч юм уу эсвэл өөртөө зохирсон хоолоондыг хийдээд хөдөлгөөнтэй байх гэдэг асуудал. Хоёрдагч гэхээр сайн Монгол Улсын засгийн газраас 2021 оны 5 сарын 1-ээс эхлээд дэлгэрүүлэг гэдээ яваад эхэлсэн байхгүй. Тэрийг ингээд одоо бид хэд ингээд 3 дахь жилдээ явж та хэд мэджил ах нэг Монгол Улсын сая 500 иргэн ингээд хамрагдлаа гэдэг. Энэ бол өөрөө айгүй чухал бодолтой. Нэгдүгээрт бид нар өвчлөлийг эрт илрүүлж байна. Хоёрдугаар гэх юм бол бас иргэнийг хариуцлагаж болж байгаа. Одоо ингээд зөв манайх яг энэ сайдын тушаалын дагуу эрүүл мэндийн газар дээр бол ингээд эрүүл мэндийг дэмжих түүгээ байгуулчихж байгаа. Тэгэхээр бид нар өвчтөө өнөө эрүүлээс ялгаж штэ. Нэг өстө тийм дандаа өрсөн сэргийлэх үзлэг ялгаж байна. Энд ирээлэг өвчтөө хүмүүстэйгээ цуг ойчлохгүй гэсэн. Гэтэл энэ дээр юу гараад ирнэ гэхээр яг энэ дээр насны ангиллыг харахад бол энэ ч өөрөө насны багцтай байхгүй. 0-16 нас бол ингээд өрхөөр ингээд үзүүлээд ингээд онцлогоо явчихж байгаа. 18-аас 31 нас нь 31 нас 31-ээс 45 тэгээд 45-аас 50-д ингээд 60-аас дээшээ явж байгаа. Энийн ингээд хамрагдалтыг ингээд харахаар манай залуучууд дээрээс хамрагддаг. 18-аас 31 ч хамрагддаг. Яг нөгөө нэг өөрийн идэвхтэй имлэгээд өгдөг хүмүүс ингээд хамрагдаад одоо ингээд хамрагдал нь багасчихж шүү дээ. Тэгээд 18-аас 31 настай залуучуудаа оруулъя гэхээр даатгалаа төлөөгүй байдаг. Тэгэхээр даатгалаа төлсөн тохиолдолд энэ үнэтэй онцлогоог улс зүгээр хийж өгөх гэж байна. Яг үнэ хэлээд. Тэгэхээр энэ бол гадаадын оронд бол энэ айгүй үнэтэй байдаг гэж зүгээр. Би бол хоёр ч манай найз ирээд
манай дахинд орчин явчихж байгаа байхгүй. Энэ бол айгүй хэмтгэн биш даатгалаа төллөө. Манайх одоо нөхөн даатгалаа төлөхөд л бас айгүй гэдэг төлөөд явлаа. Тэгэхээр нэгдүгээр тэрэн дээр иргэд бас айгүй ач холбогдол өгж өвчнөө эрт илрүүлэхдээ жишээлбэл ингэ штэ бид одоо ингэ явж байгаа л өө яна тэр хавдартай болчихжээ гэдэг тохиолдол одоо айгүй ихсэн байгаа штэ. Тэр үед бол ингэ хавдар хийж мөр айдаг байсан бол одоо хавдаргүй айл бараг байха болчихгоо байна. Тэгэхээр энэ маань эрт тэндээ орчих юм бол бид нар одоо нэг хотоодын хавдрыг ихний шатанд байвал чи бүрэн онцлогдол имжлэгдэж байна. Гэтэл манай монголчууд ихэнх хувь нь уучлаарай дандаа сүүлийн шатанд орсон. Хаалгаанд ороод ч биеэр нүсэрхийлц нэг ийм байдалтай байна. Тэгэхээр энэ дээр өрцөн сэргэлэн дээр бас ингэж анхаарах хэрэгтэй байх гэж бодож байна. Ингэснээрээ бас имлэг тач хачаалыг бууруулах яг нэг шаардлагатай хүмүүстэй тусан зөвшөлгөө үзүүлэх. Энэ нас нөгөө даатгалгаа санхүүжилттэй адилхан. Би тэгэд 2021 оны 3 сараас эхлээд нөгөө төсвийн байгууллагаасаа болоод ер нь нөгөө гүйцэтгэл суурилсан чанар гүйцэтгэл суурилсан энэ санхүүжилтээр явсан шүү дээ. Явж байгаа шүү дээ. Одоо ч гэсэн явж байгаа. Тэгэхээр энэ маань яаж ийм нэхэр бид өөрөө чадамжийг тодорхойлоод чадамжаа эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар руу өгөөд жишээлбэл одоо манайх ийм хавдрын эмчтэй байна. Ийм хавдрын хоног төхөөрөмжтэй байна. Ингэж оншилж чадна гэдгийг бид нар сахимд өнгөд тэднийх ингэж нөгөө даатгалын газар ингэж хангалттай эднийх энийг хийж чадах юм байна. Бас яг бас нэг талдаа яг зүв байгаа байхгүй. Нэг юм төгшин тогтоож байна. Тэгэнгүүтээ оншийн бүлэг дээр үнэлгээ гаргаж байна. Жишээлбэл хотоодны юудын үргэлжлэлийн эмчилгээ ийм юм шинжилгээ энэ имлэг заавал хийсэн байна. Тэгээд энэ ийм эмчилгээг заавал хийсэн байна. Энэ хүний би ингэж идэгсэн тохиолдолд мөнгөний шилжүүл төлбөр нь. Одоо яг хяналт чинь тэгэж явж байгаа байхгүй. Ойлгож байна те. Одоо та манай имлэгт хотоодны юуг шарахаар хөвтлээ шүү дээ. Тэгэхээр таныг оншилсан байна уу нэгдүгээр. Нэгдүгээр яг нөгөө гэрээлт хийхдээ чадамжаа үнэлчихэж байгаа. Тэнгүүд одоо таныг хөвцсний дараа таны өвчний төвч урд нь бол ингээд шууд өгчдөг бол таны өвчний төвч эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын одоо хяналтын хэсэг рүү ингээд шууд real time яваад. Тэгээ тэнд хяналтыг нь хараад яг л нөгөө даатгалагчтай юу хэрэгтэй тогтолцсон байхгүй. Тэгээ та үйлчлэгээ муу аваад манай имлэг тэрийг хийж чадаагүй бол энэ санхүүжилт бүрэн олгодог. Тийм байна. Тийм. Тэгэхээр нэгдүгээр тийм. За хоёрдугаар зүгээр яагаад ингээ нөгөө даатгалын санхүүжилт болохгүй байна, имлгүүд ингээд байна гэдэг асуудал байна гэхээр одоо манай ямааш мэдээлэл хийсэн л дээ сайд. Ер нь бол нөгөө ковид үеийн ингээд нөгөө ковид үеч энэ олон хүмүүнийг аврахын тулд ямар их тий нөгөө мөнгө харлаа. Яг эн чинь бол яг тэр гүйцэтгэлийн санхүүжилтээр бас давж гарсан асуудал байгаа байхгүй. Нөгөө өвчлсөн хүнийхэн тоогоор мөнгөний өгсөндөө имлгүүд ингээд тэр хүмүүс имжлээ гаргацсан. За энэтэй холбоотой бас ингээд төсөвт бол ингээд эрүүл мэндийн салбарын төсөвт бол ингээд асуудал үүссэн. Ингээд 218 тэрбум ингээд байхгүй байгаа гэдэг бол одоо манай сайд хэлсэн. Энэтэй холбоотойгоор нөгөө гэрээлтийн асуудал байгаа байхгүй. Эрүүл мэндийн даатгал дээр жишээлбэл манайх одоо энэ жил энэ оншоор тэдэн хүн аавн тий. Энэ оншоор тэдэн хүн аавн гэсэн байсан бол яг нөгөө нэг зарим нэг хүмүүс болохоор гэрээлтэн дууссан газраар хувийн имлгүүдэд санхүүжилтийг зогсоож байгаа байхгүй юу? Ерөнхийдөө. Гэхдээ улсын имлэгт бол зогсоосон имлэг ширхэж байхгүй өнөөдөр. Тэгэхээр нөгөө нэг даатгалын систем нь яг нөгөө нэг бүх байгууллагуудад жигд гэдгээр хувь хувьсгалгүй бүгд л хичээнээс нөгөө хүний эмчлээд үзүүлээд өвчний дүүхэн очоод ингээд авч ирсэн байхгүй юу? Гэтэл одоо бид нар дээр яг ингээд санхүүгийн мэдээж хэрэг ийм хүндрэлтэй байдал ороод ирэнгүүт эний чинь бас нөгөө төв захрааны байгууллагаас зохицуултыг хийн штэ. Жишээлбэл үеийн ингээд зүгээр өвдөө явдаг хүн дээр одоо яаралтай үе солих шаардлагатай. Бид нар чинь бас альч компани зөв компаниар бодоход бас ингээд нөгөө хэмнэлтийн юмд ороод тий энэ яг нэг шаардлагатай юу шаардлагагүй гэдгээр ирэмблэн штэ тий. Би ирэмблээд ирэнгүүт яг нөгөө хувийн имлгүүд дээр ордог том хаалгаануудыг төртөө санхүүжүүлэх гэдэг. Тэгээс нөгөө танай гэрээлтийн тоо дууссан байна гэд өгөнгөд хувийнхан бол одоо мэдээж манайх даатгалаа үйлчлэхгүй юм чи иргэн та үйлчлэхдээ мөнгө төлөөрөө хуулиндаа байгаа юм чи ингээд явангуут ерөнхийдөө нийтэд хараад ингээд эрүүл мэндийн тэгэхээр үйлчлэгээ болчлоо төлөвлөлтөө гэдэг. Түүнээс одоо яг манай имлэг үйл ажиллагаа хэвээл явж бидэд хаалгаануудаа орж ийн. Яг яаралтай юмнууд ингээд имлэгийн туслан үйлчлэг үзүүлээ явж байгаа юм. За хоёул юм ярангаас хоол иднэ. Энэ манай Грандек ресторан бас нэг юм сонирхолтой хоолой. За. Махгүй будат орго. За. Тэрсэндээ эко гэж ойлгож болно. Бас махгүй будат орго гэдэг. Энэ хоолтой холбоотой хий барьчихгүй гэж. Хоёул эдингээ ярина. Хоол ярина. Би сая юу яасан? Ерөнхийдөө нөгөө нэг сахарны диабет гэдэг та бүгд мэдж байгаа чихрийн шижин гэдэг. Энэ өвчин маань ер нь одоо яг ингээл хоолтой холбоотой, таргалтай холбоотой ийм өвчин байгаа байхгүй. Тэгээ би энэний нодлон болохоор би олон улсын семинарт оролцсон. Ер нь ингээд ямар үед юм бэ? Олон улсын жишээ ямар үед. Энэ жил болохоор 2 жилийн хугацаанд ойрбис олон улсын байгууллагатай хамтраад бид яг энэ чихрийн шижингийн юм төв байгуулахад жижиг төсөл хичээл ер нь бол одоо тэр нэг байгууллагад явж байгаа. Тэрэн дээр нэг хоол зүүж ажилт юм байна. Тэгэхээр одоо жишээлбэл ингээд өвдсөн хүний ганцхан юм чимчилгээ байна шүү дээ. Хоол зүүж, хөдөлгөөн зүүж гэдэг. Тэн дээр бол 7 хэмжээ ажиллаж байгаа байхгүй нэг хүн.
Тэгээд тэр хөлнийхэн судас та нэг сагартай хүмүүс юу болдог шүү дээ. Тэгээд тэрнтэй холбоотойгоор сайн нэг сургалтанд би энэ хоолны сургалтанд суусан. Тэгээд одоо яг зүгээр хүмүүс мэдээлэл олгож хэлэхэд бид нар чинь нэг турхах чинь гэдэг юм дэглэн барьж ийн гэдэг хамгийн юм хангаж байгаа махсаад байдаг. Тэр бол хамгийн буруу гинэ. Өөрөөсөө идэх ёстой тогтмол цаг, тогтмол хэмжээгээр тохирсон тунгаар л идэх юм бол энэ юу ч хорж болохгүй гэдэг тэр хүмүүс. Тэгэхээр энэтэй холбоотойгоор би бас нэг хүнийг ураад одоо уул нэг Филиппин төгссөн мундаг хоолцож охинтой болгож байгаа манай эмнэлэг. Тэгээ нэг сард ирчих юм болоос ингээд бас иргэдэд хэрэгтэй байхгүй. Одоо хүн иргэд болохоор им л яриад байгаа юм. Тэр хүмүүс болохоор им ярихгүй байгаа. Им яриад нэмэлт бүтээгдэхүүн яриад тийм ярихгүй байхгүй. Зүгээр та ингээд өглөөнийхөө цайн иймэр ингээд манай гэрт байдаг юмар л өглөөний цайнгуу таны ингээд өдрийн 11 цаг хүртэл авах килокалорич ингээд болцоо. Тэгээ та энийг л идэл ажиллаа ихэд таны даралт ихсэхгүй тий та юм уух шаардлагагүй та өглөө хэдэн цаг хөдөлгөөн хийчихэд ингээд яг нөгөө нэг одоо уламжлалт авах бол манай нүүдлийн соёлч ерөөсөө тэр шүү дээ та өглөө өдөрж гэж олон ахад иддэг шүү дээ. Бид нар жоохон байхад хүртэл ер нь ийм л хэлсэн шүү дээ. Тийм шүү дээ. Бага очиж өдөө зөв юм билээ шүү. Өдөө очиод тэгэл өглөө босонгууд нэг аяг тараг бож аваа шүү. Тэгээ нэг 2 3 ааруулсан. Сүү хөөрүүлсэн бол хосмын. За хонь ямандаа гараараа гэдэг. Тэгээд өдөржингөө дагаад нэг өдөр очихоор юм ганц 2 ааруулаа идчихэж байгаа л өдөөс хойш авч орж ирэл. Тэгээд нэг махаа ол. Тэгэхээр тэрийг яриад байгаа байхгүй. Орой унтахтаа нэг хөөрүүлсэн шүү удаж. Яг л тэр хөвчлөж энэ хоол үснээр ярьд юм бил. Одоо энэ нөгөө манай яг төрсөн дүү Шведэд одоо бүр иргэнэлцэг ирүүлээ юм чи. Би дүүтэйгээ уулзч чаад ярьж хат гэжсэн. Эндээс очихдоо бас тодорхой хэмжээний илүүдэлж интэй байсан. Тэгээ очоод эн чинь нөгөө одоо яг таны төрний хэлдгээр хоол зүүч одоо тэр хөдөлгөөн зүүч гэдэг тусдаа хүмүүс байдаг юм шин. Тэднэртээ яг ингээд нөгөө 2 3 сар хугацаанд ажиллахаар өдөр жишээ нь 6 удаа иддэг гэсэн. Тань хийж байгаа хоолоо идэх хэрэгтэй. Яг бол хөдөлжил байгаа тэрийг нөхөх хэрэгтэй. Тодорхой хэмжээний алдчихж байгаа тэр эрдэс юм уу, калори юм уу, юу юм тэрийг нөхөх хэрэгтэй. Тэр нөгөө эдхийн хорих биш. Хизэн ямар төрлийн хүнс идээд ямар хэмжээний шатаах хэрэгтэй. Яг л зааж өгөх гэдэг байна. Тэгээд эрүүл мэндийн юм дээр нь ч гэсэн ярьж байсан. Манай дүүчин тэнд 2 охинтой байхгүй. Тэгээд бид нар энд бол нөгөө салхин цэцэг тусарч хүүхдээ гаргахгүй усанд оруулаад нөгөө нэг мэтгэлийн юм төрхөөл идэг шүү дээ. Тэгээд тэнд болохоор тэгдүүл юм байна л да. Туслал бол агаарч сангаар. Усанд оруулаад агаарч сангаар. Юм төрх юм уу гэж зөвлөдөггүй. Европч нь аль болох антибиотик хэрэглэнээс татгалцдаг юм шүү дээ. Дандаа одоо тэр бусад энгийн ямар аргууд байна. Тэднэрээр нэмчлэгийг илүүд үздэг. Тэгэхээр яг тийм зүйлүүд л манайханд одоо дутагтаад яг нийгмийн эрүүл мэнд тал руу өрсөн сэргийлэх хүмүүст тэрийг ойлгуулах энэ зүйл их чухал байна. За тэгээ хоёулаа хоолоо идэв энэ баахын ярьсан чи урд хоол ирсэн чи хамгийн аппетит хөдлөөд. За хаяа бас орж ирж хоол иднэ. Манай Грандиак рестораны хоол бас их дайжгүй. Итах мэдэм. Тэгээ одоо тэр сүүлийн үед нөгөө нэмэлт бүтээгдэхүүнүүд их болчихсон тий. Ялангуяа би ч өөрөө бас мэргэжлийн тамирчин хүн. Тэгээд яг одоо тэр уургийн гаралтаа нэмэлт бүтээгдэхүүний талаар бас тодорхой хэмжээний мэдтгүүнтэй. Тэгээ одоо ялангуяа фитнес, жим явж байгаа залуучууд уургийн бэлтгэл аюу хэрэгжилж байна. Дотор аюу олон янз байгаа. Яг байгалийн гаралтаа гэж байгаа нөгөө нэмэлт бүтээгдэхүүнүүдтэй уург улс байдаг. Уургийн бүтээгдэхүүнийг хэрэгжилж байгаа бол гүйцэд заавал тэрийг шатаачих хэрэгтэй юм. Тэгэж биед ашигтай зүйлнүүлдэд ашиггүй нь гарч явах хэрэгтэй юм. Ингээд ер нь зүгээр хэрэглээ нь бол аюу жоохон замбраагүй хэрэгжилж байна. Тэгэхээр тэрийг бас маа залуучд бас их сайн зөвлөгөө авч яг мэргэжлийн дасгалжуулагч. Тэр чинь шинжилгээ авч юм билээ ч юм уу. Шинжилгээг нь аваад хараад таны тийм байна. Энэ дотоочос та ийм төрлийн уурга хэрэглээ гэдэг. Тэр яг нөгөө юм шүү дээ. Ер нь бол нөгөө фитнес хичээлж байгаа хүмүүс чинь илүү нөгөө юу шатааж байгаа гэдгээрээ л нэмэлт авч байгаа байхгүй юу? Түүнээс зүгээр хүн нэмэлт аваад байвал чинь бүр аюул юм бол. Тэгэхээр тэрийг бас шинжилгээ ноцгонд тулгуурлаж ирнэ. Тэр нэг тураах бэлтгэл гэж нэг юм хэрэглэхийн те. Нэг юм саунд хийсэн зэгсрэл гуйгаал. Дандаа уургийн бэлтгэл байгаа байхгүй юу? Тэрийг бас манай иргэд бас аюул зөв зохистой хэрэглэх хэрэгтэй юм шиг байна. Түрүүчийн дугаарт орсон чинь зарим хүмүүс гэсэн оролцогч хоолыг нэдүүлэхгүй өөрөө л хоол идэх гэдэг бас загнуулсан шүү. Одоо яг хүүхдийн
больниц дээр ханиад томтой холбоотой ачаал хэр вэ? Нэлээд өндөр байх шиг байна. Тэр нэг дахин нэмэгдсэн байна. Бидэд ерөнхийдөө манай хүүхдийн тасагч өөрөө нэг 54 ортой гэж авдаг байхгүй. Гэтэ мэдээж дэлгэхээр бид нэг 90 хүрэгдэг. Өнөөдрийн байдлаар өвдөө зөв мэдээ харахад нэг 106 хүүхэдтэй байна. Тэгээ алдарт энэ чинь нөгөө томоогийн улирал хэлхтэй холбоотой бид ер нь нөгөө нөөц төлөвлөгөө гаргацсан байдаг. Нөөц төлөвлөгөөнийхөө эхний шатаар орцсон явж байна. Эм чимэглэлийн тоог ч гэсэн нэмээд явж байна. Тэгэхээр яг одоо өөр чинь түрүү хэлсэн шиг одоо хүүхдэд маск зүглэхгүй маа гэхэд бид нар ханиадтай хүүхдэд хичээлд явуулах хэрэггүй байхгүй. Хичээл цэцэрлэгтэн гэртээ. Яг л чинь нөгөө ингээл очиод ангидаа хүүхдэд бүгдэнд хараагаал үгээд ирж байгаа л гэсэн суслаа шүү дээ. Тэгээд нөгөө төгөр манай аав эцэг эхчүүдээс нөгөө одоо маскаа сайн зүөх. Ерөөсөө л маск сая бидэд бол ингээл ерөн би яамдаа ингээл шуурхаа хурлах ерөөсөө маск зүлгээ. Маск чи хэдэн төгрөг үлээ дараа нь эмчилгээний зардал чи хэдэн төгрөг үлээ тийм биз ирээдүйд очих санхүү өндөр бас яг энэтэй холбоотойгоор нөгөө анхаарч чадсан өрсөн сэхрэлтийг хийчихээр болж штэ гэдэг юм одоо зөвхөн манай орон биш айгүй олон орон ингээд баталсан. Тэгэхээр хаа маска зүлгээл гэдэг. За хоёулаа сая эрүүл мэндийн салбарын талаар нэлээдгүй зүйл бас ярьлаа. Таны хувьд хүүхэд байхдаа яг бүр анханасаа л эмч болно гэж хүсэж зорж эмч болов уу? Эсвэл бас арай өөр мэргэжил эзэмшээд явах юм хүсэл байв уу? Би бүр багаас эмч болно гэсэн болчихсон шүү дээ. Танаа одоо удамд жишээ нь яг эмч байсан хүн байгаа. Байхгүй зөв манай ээж зөвлөгч байсан. Манай одоо нэг их зөвлөгч тэгээд би эмч. Ер нь бүр багаас эмч баг бахын эмч болно гэж бодсон. Бараг тэгж мэж тоглодог байж байгаа тэгээд эмч болчихсон шүү дээ. Тэгэхээр бас сонирхолтой юм хүмүүс чи өөр юм сонирхож байгаагүй гэх юм бол тэгэхээр энэ одоо тэгээд эмчил хийх бол өөр юм чадахгүй. Хүмүүс чи хвчлэн асуухаар яг тухайн одоо ажиллаж байгаа мэргэжлээс шал өөр шүү дээ. Тэгээ нөгөө мэргэжлээ болох гэж. Гэр бүл заавал нэг эмч авах хэрэгтэй чи болмол хөвчөө болох хүмүүс байдаг. Тийм үеийг ингээл одоо яг манай үеийг юм шүү дээ. Аав ээжнэр ингээд бүр хүчээр сургууль төгсөнгөө за чи яг ийм мэргэжил эзэмших. Тийм. Манад ийм юм байдгүй чи ийм болно гэсэн тий. Тэгээ миний хувьд ч гэсэн тийм шүү дээ. Би одоо эдийн засгийн хүн болно гэж бодог. Гэхдээ яг 10 жилд яг математик, геометри энтертэй бол сайн байсан. Гэхдээ 10 дугаар анги төгсөхдөө за би хизээч юм тоотой зуралцсан ажил хийхгүй гэж бодож төгсчөөд эдийн засгийн мэргэжлээр сураад одоо эдийн засгч хийгээд. Тэгэхээр бас яг хүснэр зарим юу болохгүй өөр л болцсон байт юм. Энд чинь мэргэжч бас айгүй онцлог шүү дээ. Бас яг өөрөө л хүсч болохгүй бол энэ чинь шандар хой зөндөө байгаа шүү дээ. Тэгэхээр яг өөрөө хүсчээж болохгүй. Би өөрөө тэгж бод. Өөрөө хүсээ болсон болохоор тэндээс нэг төртдгүү тэгээд за. Яг нэг эмчлүүлэгч үйлчлүүлэгч яг сайхан өөрөө хариуцж исэн өвчтөд идгээл имлэгээс баярлаа гэж хэлэл гарах бас гоё үз. Гоё мэдрэмж бол гоё. Би ч нөгөө эрчим тэмцлийн юм шалгаа бид нар чинь дандаа хүнд хүмүүст ер нь бол нөгөө амар хүмүүсээ ярьдаг бүр амар хүнд хүмүүстэй ажилладаг. Тэгээд нөгөө наркоз гэдэг чинь өөрөө ямар хэлээ хүнийг бүр зүгээр ахтана унтуулаад байдаг амьсгалын зогсоож байгаа хаалгаа хийдэг. Тэр өөрөө айгүй чухал. Дээрээс нь амар бас нөгөө хурд хүч дээрээс нь оюуны яахгүй бол одоо хүний аль хүний чи хаалганд авч оруулаа гаргаад ирэхгүй байх асуудал чи бид нар дээр муслимшэр бол ингээл цагаан төсөөл оёол ингэж чинь бид нар чи нөгөө унтуулаад амьсгалын зогсоогоод бүх юм аппаратаар удирдал хүнийг хаалгаа хийхэд бэлэн болгоод өгч байгаа байхгүй. Тэгээд бүх юм хянаа сууж идэг. Тэгэл одоо ямар хэмжээний шингэн хийх үү, яах үү, ямар юм хийх үү гэдгийг хянаа сууж идэг. А нөгөө талдаа бол эрчим тэмцлээ гэдэг бол яг амь тэнцсэн үе. Дандаа яг яаралтай зарим тохиолдолд маш явсгоотой хурдан арга хэмжээ ахмал төр хүнийг хэдхэн цаг хэдхэн минутын дотор сэхэж. А зарим тохиолдолд мэдээж яг 2-3 сар хонго байсан дараа сэхэх ийм асуудлууд байдаг. Тэгэхээр ер нь бол нөгөө юу гэдгийг айгүй хурдан хугацаанд үр дүнгээ үзчихдэг болохоор нэг тийм урамтай мэрэгжил ер нь. А зарим нэг ахын өвчин болох хэцүү шүү дээ. Ингээл ах ингээл яваал гэдэг. Яг тийм ш болохоор ер нь бол сонирхолтой талаа мэрэгжил. Хувийн хобби юу вэ? Энэ хувийн хобби юу? Тийм хүн болгоомжлон хоббитой хоббинд бас нэг одоо юу болцсон бол энэ 4 жил болдог тоххой. Тодорхой цаг гаргаж байсан. Ер нь бол яг юу байх суртаа. Алхах дуртай. Тэгээд бас нөгөө ганцаараа суугаад юм унших дуртай. Юм уншиж судлах хэрэгцээ ч уусаа их байдаг л байна. Яг тэрнээсээ нөгөө заримдаа мэрэгжлээс гарах бол яг нөгөө энэ мэрэгжил төрөө байгаад байдаг гэдэг утгаар зүгээр өөр салбарын өөр юм унших ч юм өөр хүмүүстэй ярилцах ч юм уу тий. Ингэх зүгээр сонирхолтой. Юун дээр өрхийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ буюу өрхийн эмнэлгүүд дээр бас киоскууд тавьсан харагдчихсэн. Яг эмчнэрийнх нь
нөгөө үзлэг их хаалганы дээр нь байрлалцсан. Тэгээ ингээд эмчийнхэн зураг нь тэгээ өгцөн цагууд нь харагдаад байл л дээ. Тэгэхээр энэ бас иргэд бас яг тэр болгон сайн мэдхгүй байхгүй. Энэ талаар бас та мэдээлэл. Яг ер нь бол нөгөө эмнэлгийн бас нэг хүлээлтийг бууруулахад бас нэг ажлын хүрээнд яг нэг одоо нарийн төсөл байгаа шүү дээ тий. Энд бол одоо нэгдсэн эмнэлгээс бас нөгөө төслөө танилцуулаад одоо нэгдсэн эмнэлгээр бол том киоск нь байгаа. Нөгөө шинжилгээ авдаг. Өрхүүдээрээс ямар хэлбэрээр шийдэх вэ гэхээр бас тэр нөгөө цаг юу нэг одоо дэлгэцүүдийг ингээ байрлуулсан байгаа. Энэ дээр бол уулынх нь иргэд цагаараа ирээд тэн дээрээс нөгөө цагаа харж сууж байгаа л одоо биднээс нэг юм соёлтой үйлчлэгэнд одоо банкн ч гэсэн бид дугаараа харж байгаа л ордог шүү дээ тий. Яг энэ үйлчлэгэнд бас ингээд хөвших хэрэгтэй л болчиход байна. Мэдээж хэрэг тэн дээр яалтаа тусламж бол арай өөрөөр явагдана. Мэдээж нөгөө цагаа төлөвлөөд үзүүлж байгаа хүмүүс яг тэг цагаа харж сууж байгаа орвол бас хин хиндээ хүндрэлгүй байх. Жишээлбэл би өнөөдөр ажиллаа нэг дарагтай хэлээ ч юм би ингээд 30 минут бие үзүүлэх хэвээр би 10-30 цаг авцсан гэвэл очоод яг 10-30 та үзүүлээд гараа явуул энэ чинь хин хиндээ хүндрэлгүй байх. Стрессгүй хүндрэлгүй. Гэтэл яг нэгдсэн эмэг дээр ч гэсэн энэ үүсдэг. Яг бол ингээд та одоо манайх чинь 10-аас 15 минутаар ингээд үзлэгийн цаг нь явж байгаа. Тэгэхээр одоо та 8:30 цаг авцсан биш нэг 9 цагт ч юм уу. Гэтэл нөгөө эмч маань ингээд хүлээж идэл нөгөө 8:50 минут хүн орж ирээгүй ажил та нөгөө 9 цаг болоод та цагтаа оронгууд араас нь ирээд тэрүүлээд би жоохон тоцроод ирлээ шүү дээ. Тэгэхээр одоо бид нараас өөрснөө тэр нөгөө цагийн менежментээр яг л цагтаа ирээд үзүүлчихвэл хин хиндээ хүндрэлгүй бас нэг юм асуудал гарах гээд байгаа хэрэг. Тэгэхээр мэдээж хэрэг та ажилдаа яж хоцроод ирдэг таны орсны дараах хүн чинь бас яг цагаараа орохгүй ялгаагүй бас ажиллаа зохицуулаад ирж байгаа хүмүүс байгаа. Иргэдийн хоорондоос ингээл нөгөө хүндрэл чирэл гарна. Тэгээ бухимдсан хүн чинь нөгөө эмч рүүгээ орж бухимдна ингээл яг ингээл бие биендээ энэ хүндэл стрессээс аяг үүсгээд байгаа юм шиг л санагддаг шүү дээ. Тэгээ өдрийн одоо дундчаар жишээ нэгдсэн эмнэлэг өдөрт нэг эмч ер нь хичнээн хүнд үзлэг хийж. Яг энэ нь бол бид нар ингэдэг юм. Яг цаг олгож байгаа үзлэг нь шүү. Тий, давтан үзлэг гэдэг чи одоо ийм одоо ингэдэг байх. Эхний анхны үзлэг чинь болохоор бидэд нэг 20 төгөнд өгж байгаа. Нэгс нь анх эмнэлэгт ирж байгаа. Тэгээд тэдэш нэг шинжилгээ мэдлэгээ төлөвлөгөө гаргана шүү дээ. Давтан үзлэг нэг өдрийнхөө 32-оос бараг 40 үзэж байгаа. Гэхдээ яг зүгээр нэгдсэн эмнэлгээр өдөртөө зүгээр хэдэн үйлчлүүлдэг вэ гэвэл нэг 800 гаруй үйлчлүүлдэг. 800 ерөөсөө. Хэвтэн нь болохоор чинь нэг манай чинь 419 ортой гэж явдаг шүү дээ. Тэрнээс 300-аар хэвтэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол асар их хөдөлгөөнт ер нь бол. Тэгэхээр тэрэн дээр нөгөө яг цаг цагаараа ирээл үзүүлэл хин хиндэ бухимдалгүй явцдаг байдаг болж байгаа. Анх бол бидэд зүгээр өдөр цагийг өгж үзсэн. Тэгэхээр нөгөө 800 чи өдөр ирээд очирлохоор бүр болдог. Тэгэхээр бид нар бол ер нь бол 7 хоногор нөгөө цагаа ингээ өгчгөр хүмүүс ч одоо ингээ төлөвлөлт сурж штэ. За би 2 дахь өдөр 15 цагаас би дотор эмчтэр үзүүлэн шүү өнгө нөгөө эмнэлгээр орох урсгалан ч багасаад ялангуяа энэ томог үед чинь эмнэлгээс л хүмүүс нөө ханаад манайд аав эмнэлгийн орчноос бас их том авч тийм юу ханаад авчих гэдэг. Тэгэхээр бас тэр тал дээр бол тэр одоо өрхүүдийн юугаас ашиглалтыг бас сайжруулах бол бас л нөгөө хүмүүсийн цаг зав тэр эмнэлэгт үзүүлэх хөндрөл бэрхшээлийг үүднээ нөгөө багасгах л бас нэг юм боломж байгаа. Би сая нөгөө яагаад энийг танаас асууж өгөр сүүлд юу яалаа л да. Өрхийн эмнэлэг дээр нөгөө хүүхдээ авч очоод бас нөгөө хичээлэг авчихсан. Тэгээд тэр дээр ингээд анзаараа сууж яхад цаг ингээд авчаад одоо тэр чинь ингээд 10:30 цаг, 10:45 цаг, 11 цаг ч гэдэг юм уу ингээд товлцсон цаг нь харагдаад байгаа. Тэгээ нэг залуу жишээ нэрээд 10:30 цагта ирээд орох гэсэн чинь ингээд 4-5 ойчралцсан байгаа. Тэгээ нөгөө залуу ирээд нөө сайн байна уу чи би 10:30 тэр байна гэдээ орох гэсэн чинь нөгөө ойчр зогсож исэн иргэд нь хэрүүлээгээд юу бид нар 9-оос хойш хүлээж ийн гэдэг ингээд тэгэхээр нөгөө түрүүний таны ярьдаг 10:30 цагаа авсан бол та 10:30 ирээл үзүүлчих. Тэнд ингээд цагаасаа өмнө нэр зогсчоол тэгээ яг цагаараа ирсэн хүмүүстэй хэрүүлээгээд нэг талаараа бас болохгүй байгаа шүү дээ. Тэр 10:30 цаг авсан иргэн чинь бас л ажил төрөл ард талаа үзүүлж суулаад тэр цагтаа ирж байгаа юм. Тэгэхээр хин эндээ бол нэг ингээл сурчин бол хин эндээ хүндрэлгүй байхгүй гэдэг тийм. Тэгэхээр юун дээр нэгдсэн дээр ч ялгаагүй яг л юм байна. Цагаа аваад цагаараа түрүүний хэлдгээр нэг хоцорчдаг юм гараад. Бол одоо нэг 2 жилийн өмнөхийг бол бас иргэд аягүй сайн сурж байна. Анх бол нөхөө ингээл 20 онд ажил мэрж авахд өглөө 6 цагт ирсэн. Бид нар ч жижигүүртэй оноод ингүүт эмнэлгийн гадаа бэж тахгүй тэр хүүтэнд. Би мэдээж энэ төрийн байгууллага юм чинь нөгөө цагтаа л халууд нэгдэн штэ. Тэгээл нөгөө дараал бухимдаал тэгээ нөгөө даарсан хүн чинь орохоор эмчид нөгөө биеийн зүг гарах уу юм хүү гэл чинь бас нарийн асуудал байна шүү дээ. Тэгээ даралтыг үзэхэд хүртэл бид нар нөгөө тэдэн минут тайван сууж агаад үзүүлэх нөгөө шатаар гүйж орж ирэл даралт бүсээ үзүүлэхээр чинь тэгээ бодлоо гараад явчихсан. Тэгэхээр аль талдаа сая тэр соёлтой үйлчлэгэндээ сурчвал ямар ч асуудалгүй болчих واخ юм. Хамт тийм. Тэгэхээр бас манай иргэд бас жижиг юм шиг мөртлөөс ийм зүйл дээр анхаармаар юм шиг байна. Яг тэр нэг
зөв өрхийн имлэг дээр харж байхад жишээ нэг тийм анзаарагдчих харагдчих. Тэгээ энэ юуны хүүхдийн больниц дээр яг үүсэж байгаа энэ томоогийн өвчл бол ер нь яг эргээд бас ярил эцэг эхчүүд бас хүүхдүүдтэй тавих харлаа. Одоо дөрөв дээр цэцэрлэгт одоо нэг ийм ойлголт байгаа шүү дээ. Цэцэрлэгт хүүхдээ өгөөд ханид турчээд байх чинь одоо анх удаа явж байгаа хүүхдээ одоо л. Тэгэхээр өө хамаагүй тэгэл им өгөө явуулаад бай. Тэгж байгаа дархлаа суудын гэдэг нэг юм яриад. Энд чинь одоо хэр тийм үнцтэй дархлаа суун эсвэл одоо өвдөжсэн нөө тэр чигээрээ өвдөд ингээд тараагаа явах юм уу энэ ч одоо нэг 2 настай цэцэрлэгт авч байгаа шүү дээ. Тэгэхээр тэр хүүхд чинь яг нөгөө ийм юунд байгаа байхгүй нөгөө гэртээ бол одоо яг л нэг бид нар ингээд бидэрт байгаа одоо нөгөө хэвэн бэ энгийн бичил битнгүүч ингээд тэр хүүхд бас адилхан байж л байгаа. Гэтэл тэр хүүхд чинь нөгөө бараг нэг 20-30 хүүхдтэй ороод ирэхээр тэр нь ингээд нөгөө сүргийн юунд ороод ирж байгаа тийм. Тэр бараг сүргийн дархлаа гэдэг шиг юм болж байгаа байхгүй. Тэгэхдээ мэдээж хэрэг шинэ ханиадтай хүүхд бол явуулахгүй л хэрэгтэй. Яг тэгвэл нэгдүгээр хүүхд нь хүндэрж магадгүй. Хоёрдугаар гэх юм бол нөгөө хүүхд чинь очоод ангаараа дүүрэн ингээ нөгөө ханиадыг хараад штэ тий. Тэгэхээр манай эцэгчүүд болохоор яг тэгж ярьдаг л жоо явуулаа дээ. Тэгэхээр аяна наа чи нөгөө нэг сар яваа сараас өдрөө дахлаас зүгээр ажиглагдаг. Жишээлбэл яг миний ярих гэдэг санаа бол яг шинээр ханиадтай хүүхдэд битээ явууж бас хүүхдэд эрсдэл болгооч. Ядаж нэг халдварын үеийг дуусгаад нэг тий. Халдварын шин 3-5 хоног дотор дуусаад тэгээд тэр үедээ хүндрийг бол хүүхд хатгаа мотхоо болохгүй штэ. Яг л нөгөө арчилгаа аягүй шаардлагатай. Тэгээ явуулчих юм бол яг тэр хүүхд чинь тэр вирусынхаа нөгөө эсрэг бие нь үүсчихэж байгаа байхгүй. Яг ороо дахиад ханиад өрөх юм бол юу гэдэг б вирус одоо юу гэдэг тийм нөгөө хүүхдийн ханиадыг аваад ингээд явж итэл аяндаа нөгөө энэ вирусынхаа энэ циклээрээ ингээд тэр хүүхд тэднэд ингээд хархалаатай болж байна л гэсэн. Ямархан бас өвд одоо нөгөө 3 нас хүрээд ирэхээр өөр тэгээд баг өвдгөөлөө тэдэж баг ханиадгүй ингээд явж байгаа шүү дээ. Тэгэхээр бас нөгөө нэг бичиж нос нь гойч маягтай байгаа тэгээд яваад байдаг тий. Тэгэхээр чичээ бас юм байгаа даа. Тэгвэл тэр бас хоёр талтай л юм байна. Нэг талаараа бас тийм зүйл байх магадaltaа нөгөө талаараа мэдээ шинээр ханиад турж байгаа хүүхдүүд бол өгөөд хэрэггүй бос хүүхдүүдтэй эрсдэл өчнө. Тийм. Бид нар яг ер нь бол би биендээ жоохон хайртай л юм байна. Энэ хаа газар тий замын хөдөлгөөнд оролцсон шүү дээ. Тийм л шүү дээ. Хариуцлагатай байх хэрэгтэй. Бүгдөө л хоорондоо сайхан юм найртай ингэдэг бол энэ янз бүрийн асуудал зүгээр гарахгүй болов гэж би хардсан шүү дээ. Тэгэхгүй тэгэл уурлал уцаалал харьцангуй яг Улаанбаатарыг бол манай дахин ингээ 50 ч гэсэн ер нь бол жоохон нервтэй хүмүүс итгэх гээд шүү дээ. Яг тийм одоо ингээл жоохон бухимдаад уурлагаар машиныхаа зонхойг онгойлгож байгаа орилоо. Тэр чинь тэр орчинд ингээд амар мохоо нөлөөлөл үзүүлж байгаа байхгүй. Жишээлбэл урт чи 2 машинтай хүн хэрэлдээд байвал тань л таатай санагдахгүй бах тийм. Харин яг урт чи явж байгаа машин зам тавж өнгөө гаруулхаа ч гэсэн дараа нь би ингэж болох юм биш гэдэг нэг гоё эерэг юм үүсэхгүй. Айгүй бол нөгөө уртлын машин 2 машины өмнөх машин тэгсэн байж бол дагаад айгүй стресстэй шүү. Харин угаасаа тийм тийм. Гү шурдлаач яваач тий. Тэгэхээр бид нар би биендээ стресс нэмээд тэр стресс чинь тэгээ биед нөгөө хамаг хэрэггүй гормонуудыг ялгаруулад тэгэл ингээл тэр өдрийн ажил ч юм уу тэр өдрийн нэг ажлын уур амьсгал гэр бүл уур амьсгалж яг тэгэл тэрийгээ дагаал ингээл яг юм болж байгаа. Тэгэл нөгөө эрүүл мэндийн шинжилх хонд яриад байдаг шүү дээ. Бас ингээ бие нөвдсөн хүн бол нөгөө сэтгэл зүй гэдэг нь амар чухал байдаг тий. Угаасаа хүн чинь нөгөө сэтгэлийн амтан гэдэг шиг сэтгэл зүй өөрөө их хайтахан сайхан байгаад өдрөг байгаад байвал бас хурдан идэгдэх чинь. Тийм нь бол ажлын наач яг анзаардаг байхгүй. Ингээл ороод өглөө хөнөө үзэл явж байхтаа тий. Өө чи ямар гоё болцсон юм бэ? Төвчтөрөөс чи ингэсэн байж тэгэхээр тэр хүн бүр ингээд нүдэн ингээд сэргээд нэрэлтэй гоё болол тий. Тэгээд дээр нэмээд 5 өнөдөр өстө хоёод босод 3 алхачаараа заа өгөнгөт орой нөгөө юу 3 бартаа 30 алхацсан байдаг. Тэгэхээр хүн чинь өөрөө яг нөгөө сэтгэлээрээ гэдэг чинь нөгөө сэтгэлээрээ өвдөж сүжгээр идэх шиг бас тийм байдаг байхгүй. Тэр жишээлбэл ингээл нөгөө ингээл хорт тавдартай маш ингээл биеинд оройтсон хүнд ингээл нөгөө морфины хэрэглээг өндөр болчихж байгаа шүү дээ өвдөд. Тэнгүүд яхаа зарим тохиолдолд манай нэг нэлээд ахмад багшаас ярьжсэн та морфин чи өөрөө л юм чинь нөгөө дагаад өөрөө гаж нөлөө ихтэй. Та зүгээр ингээд энэ морфин шүү гэдэг ингээд наатар тий одоо зүгээр нөө цахиа шингэлэг наатар тариад ингээд үдчихэж байгаа гэдэг. Би бол тэрийг үдчихсэн. Тэгэхээр тэр намтчихдээ шүү дээ. Энэ дагаад тий. Тэгэхээр бас нөгөө яг хүн сэтгэлийн амтан гэдэг тэрнгээр л ингээд батлагдаад байгаа юм л дээ ер нь бол тий. Тэгэхээр нөгөө хүний бие бүх хийж байгаа үйлдэл харж байгаа сонсож байгаа үнэрлж байгаа амталж байгаа бүх юм чинь энэ зохицуулж байгаа тэрүүгээр бас илрээд байна тий. Ер нь бол яг тахны зохицуултаар л явж байгаа. Тэгээ манайхан чинь ер нь нэг ийм бас хандлага би зүгээр хөвнийхөө тэгж анзаараад байдгийг. Одоо ялангуяа сүүлийн үед жилдээ ядаж нэг удаа нэг нарийн мэрэгжлийн эмчт хандаад тий одоо дотор эрхтнүүдээ нэг үзүүлээд одоо үүдээ энэ төр цус бол цусны шинжилгээг өгөө шээс өгөөд тий ингээд нэг явахаар за яг
даатгалаараа үзүүлвэл мэдээж улсаас хөнгөлтөө өнгөрсөн. Наатгалаар биш өөрөө хүсээд хувийн эмнэлэгт үзүүлээгээд бас нэг 400 гаруй мянган төгрөг. За янз бүрийн үнэтэй авах эмнэлгийнхаа зэрэглээс шүү дээ. Тэгээ нэг ийм хандлага байна. Жилдээ нэг удаа нэг 400 мянган төгрөг гаргаад өөрийгөө үзүүлэхээр өөрөөс мөнгө харамладаг. Гэтэл яг одоо өнөөдөр та бидний хэрэгжилж байгаа тэр гар утас гэдэг юм уу бусад энэ одоо шаардлагагүй хэрэгцээ гэж байна. Эндээ зориулж байгаа мөнгө тэрнээсээ хэд дахин. Тэг ингээд хэрэггүй зүйл мөнгө зарцуулдаг. За зарим тохиолдолд зүгээр муугаар явбал баг шоудахтаа нэг орой шоудахад л 300-400 мянга юу ч ингээд нэг тавгаал идэнэ. За тэгээд нөгөө хүн л олсон. Тийм. Уун. Тийм. Тооцоо хийн тэ. Тэгээ тим дээр хүн өөрөөсөө гарддаг төмөрл яг нэг эрүүл мэндийн тал дээр нэг юм дээр жоохон тэгж хандаад идэг санагдаад. Тэрийг одоо нөгөө яг багаас нөгөө суулгана гэдэг чинь тэр байна. Эрүүл мэндэ хайрладаг. Яг нөгөө тэр яхад манай Монгол улс чинь бас яг таатгалын хувьд бол бас яг нөгөө ив санааны буюу ингээд хүнтэй байхгүй шүү дээ. Хүмүүст очиод амар үнд. Одоо тэгээд яг энэ хууль өөрчлөгдөхөөс өмнө бол нэг даатгалч 2 саяар хязгаарлагчдаг байсан бол одоо ингээд илэг шилжүүлэн суулгах чи ерөөсө даатгалаар явж ин бөөрчин даатгал. Энд чи өөрөө гардаг хүртэл баг 250 сая шүү дээ. Одоо илэг гэхэд энийг яг нэг хэдэн үеийн төлөвлөгөөний сайн мэдхгүй нэг би сонсохдоо 8 сая 6 сая хүн өөрөө төлдөг гэдэг. Тэгэхээр бидэд одоо эрүүл мэндэ үнэтэй болох хэрэгтэй байхгүй. Ер нь уус орныг бодвол тий. Тэгээд нөгөө цалингаас нь авдаг татвар нь ч өндөр. Тэгэхээр ч хүн бие хайрлна шүү дээ. Тийм үү. Одоо та жишээлбэл манай яалтаа төсөн жишээ та үнгүй үйлчлэг авч байгаа байхгүй. Одоо гараа хуглаад очиод тэр нь одоо хинийч юу гэдэнтэй санамсаргүй бай хуглаад очиод. Тэгэхэд яг бас жоохон хариуцлагажуулаад энэ дээр нь бас та яг ийм орноос болсон бол танд одоо тэдэн дөрөвний очир шалтгаанаас намаараа төлбөртэй төлбөргүй. Мэдээж яг нөгөө гимт хэрэг ослтой холбоотой бол энэ чинь хөвшүүгээр шийдэгдээд явчихдээ наад төрөө мөнгө төлөгдчихдөг. А гэхдээ бид нар одоо жоохон хариуцлагажуулахын тулд зөв миний харж байгаа өнцөг бол жоохон үнэтэй болгоё л гэдэг асуудал. Тэ? Тэгэхгүй тэгэл яг энэ эмнэлгийн бие шиг ингээд явдаг асуудал. Жишээлбэл ингээд нэг хөвгөлтэй юм ярихад ингээд хүлээхтэй хүмүүстээ сууж байгаа хэрэг. Ингээд та ингэсэн байна ингэсэн. Йоо энэ илгч өвдүүд шүү дээ. Тэр илэг миний илэг биш байхгүй. Өөрийнх нь илэг байхгүй тий. Тэгэхээр тэрийг өөртөл ингээд нөгөө баг төрдөө даатгаад гэж шүү дээ. Ингээд нөгөө илгээ. Даатахгүй ч юм аа л тий. Тэгэхээр энийг бас нэг жоохон ингээд эрүүл амьдрий. Тэгээ одоо ингээд жишээлбэл гадны оронд ингээд 103 ингээд дуутахад 103 яралтаа юутайгаа очдөг гэдэг. Цагдаа нь 103 нь онцгой товчдөг гэдэг. Уруул очно. Тэгээд тэр хүндээ уруулгын төлбөр гарна. Тэгэхээр тэр хүмүүсийн хариуцлага гэж за би нэг шаардлагагүй тохиолдолд 103 дуудаад явъя. Яг хэрэгтэй газараа явж өвдөж болохгүй маань тийм хэрэгтэй газараа явж урьдчилан сэргийлэх өөрийг бие даанхаарах гэдэг л сэтгэлийн хүртэл асуудал байгаа байхгүй тийм. За би нэг 2 хоног нэг даралтаа буулгах гэж энийг дуудаж яхаар би өрхөн эмчтэй үзүүлчих. Тэр яаралтай одоо гэртээ төрөх гэж байгаа хүн ч юм эсвэл энд аваарт орсон хүнлүүдэд машин явагдаа гэдэг. Яг нийт дуудлагыг одоо 103-ын дуудлага харахаас яг тийм дуудлага ихэнх хувь эзэлдэг. Дуудаад ингээд тэнгууд би цагийнхаа тарих хийх гэсэн ингээд. Тэр хүн цагийн тариа тэнд хийлгэж хахад тэнд хүн өрөө төрж яах вэ? Дэнсэн дээр явж байгаа. Тийм бол тэнд хүн машин мөрүүлчихэд тэр хүний имлэг дээр нэг 3 минут дотор авчиад аварчих байсан бол тэр хүний цагийн тариа зүгээр л цагийн тариагаа хийлгэж дуудаад тэр шатаар өгсөөд ингээд имж ингээр чи тэгээд тэр болгонд бас энэ ингээд 5-10 машин явуулах чинь бас утгагүй шүү. Тэгэхээр бид нар яг яаралтай тусламж гэдэг юу вэ гэдгээс эргэж гисэн энэ дээр ухамсарладаг л байна. Тэгээ аюул бол магадгүй заримдаа ороод мэдээж юм чилж байгаа ш дуудлагаар очиж юм ш. Та ийм шаардлагагүй юм дээр ягаад бидний ингээд цаг нартаа уралдаж байгаа юм гэхээр аюул бол тэрэн дээр бас уралдаг баг те. Та нараа үйлчлээ үзүүлээгүй байл те. Нөгөө таны хэлдгээр татвараа төлдөг хүн гэл ихлээ шүү дээ. Тий. Ер нь яг хуу ялгаагүй одоо ингээд зүгээр нэг манайхны бас нэг тийм нийтлэг хандлага байгаа. Төрийн албаагч за бүр эрүүл мэндийн салбарын эмч гэхээр яг адилхан бүгд л татвар төлж байгаа. Хөдөлмөр ажил хөдөлмөр хийж гин. Тэндээсээ яг тэр хуулиар өгөгдсөн хувь хэмжээний татвараа төлж л байгаа. Тэгэхээр ижилхэн л нийгэмд одоо байр суурьны ижил эрхтгш байх хэвээр. Тийм шүү. Адилхан үйлчлэл юм авах хэвээр тий. Тэгэхээр мэдээж нөгөө хүн дээр өөрийнх нь хийж байгаа ажил хөдөлмөртэй холбоотой норм стандарт байдаг бол ялгаагүй эмчтэр ч тэр стандарт байна. Тэгэхээр аль талдаа хэдүүлээ гоё бие биендээ хүндэтгэлтэй хандаж сурыг бие биенийг ойлгодог бай хамтарч айлуулах ажлыг те юмыг шүүмжлэх одоо муу хэлэх бол яг ямар ч үед байж болно тэр шиг амарх юм байхгүй. Гэхдээ тэрийг яаж хамт одоо цаашаа
илүү сайжруулж хийндээ стрессгүй энэ одоо эрүүл мэндийн тусламж үйлчилгээг илүү сайн явуулах. Одоо түрүүн мөнхөд тэмцээ хэлсэн яран дунд гарчлаа л да. Зайлшгүй нэгдсэн имлэг дээр очиж үзүүлэх шаардлагагүй өрхийн имлэг дээр үзүүлчих юмыг л нэгдсэн дээр очиод ачаал үүсгээл ингээд байвал нөгөө тэр 3 янзын ингээд англи алгалт ангилж байгаа зүйлүүд байна те яаралтаа нэг яаралтаа ирэмбэлж байгаа тэр ирэмбэн дээр ч гэсэн ингээд магадгүй цаана нэг хүний өстой 10 секунд 20 секунд төдим амьсыг аврах боломж исэн бол тэр нь алдагддаг ч юм ингээд дахиад цааштай асуудлууд гарч ийн. Тэгээд өнөөдөр яриа их сайхан боллоо. Тэгээд дээр нь Гранд Як рестораны маань хоол бас их сайхан байлаа. Сүүлийн нэвтрүүлгийн сүүлийн хэсэгт юу гэхээр одоо яг энэ ханиад томооны улирал яг идэвхтэй байгаа энэ үеүдд ер нь эцэг эхчүүд иргэд маань яг юун дээр илүү одоо хувийн талдаа өрсөн сэргийлэхийн тулд энгийн ямар аргууд тэрийг та бас нөөцгчд тэлж өгч. Тэгээ бас энэ ярилцлаганд одоо урьж оруулсанд баярлалаа. Мэдээж хэрэг нөгөө бэрхшээлгүй салбар гэж бол хаанч байхгүй. Тэгэхээр иргэд бидэд өөрснөө ухамсартай, хүлээцтэй мэдээж хэрэг хүнд юу яалуул яг нөгөө гомдол юм эсвэл нөгөө шүүмж хиллгүй л байгаа. Гэхдээ шүүмж хэлэхдээ энийг ингэчүүл зүгээр юм биш үү гэдэг хүн болго энэ санаа гаргаа явуултыг энэ аяг гоё очих байхгүй. Яг тэгвэл өнөөдөр манай имлэгээр үйлчлүүлж байгаа өвчтөнгөц энийг нэг ингэчмээр байна гэвэл бид нэр ингэж болох юм гэдэг санаагаас аваад ингээд үргэлжлүүлээд явхад бас аягүй одоо юу гэдэг нь те нөгөө таата байдаг. Энэгээр аягүй олон ажил засраа явж байгаа. Яг тэгвэл бид үйлчлүүлэгч биш нөгөө яг имлэгийн гэдгээрээ харцдаг. Үйлчлүүлж байгаа хүн бол аягүй олон санаа хэлдэг. Тэгээ энэ дэр ч гэсэн одоо санаа бодлоо уралдуулаад хамтдаа бас энэ нийгмийн гоё стрессгүй тий нэг ийм байдалтай байхгүй бол стресс гэдэг бол өөрөө айгүй тийм хүний ер нь л бол нөгөө стресс бас эрүүл мэндэд ч нөлөөлж идэг тий стресс ч үнийг таргалаа болно стресс ч үнийг ууртаа болгоно тий нөгөө гарахгүй байсан зангийг хүнд гаргуулаад дараа нөгөө үнийг гомдоочоод тэрийгээ бас ингээд тайлах гэж бас даваа шаналал явдаг шүү дээ. Чи эрүүл мэндэд ч нөлөөлж байгаа. Яг одоо яг ханиад томооны үйлрэл эхлээд явж байна л да. Тэгэхээр энэ дээр зүгээр яг одоо юу гэдэг эрүүл мэндийн яам нийгмийн эрүүл мэндийн газраас барьж байгаа бодлого юу вэ гэхээр ерөөсөө л таад маска зүгөөч 20 хоног сар маска зүгчлэхэд байна. Маска сайхан зүгээл явчихад бид нар ажил дээр бид нар зөндөл хүндээ харьцаж байгаа. Тэрийг орон гэртээ явж нэлэх нотонд өгөхгүй тий маска зүйлэг гэртээ орохдоо гараа угаалаа бид нар ковид үед энэ шиг бүр ингээд хөвшил болсон шүү дээ. Яг энийг ингээд барьжвал эмнэлгээ ачаалч буурна. Тэгээ бид нар шаардлагатай хүн хүүхдүүд аваад эмчилгээд ингээд батиндаас ээж аав нар орой цэцэрлэгээд хараад хөрхий тэр хоёр эмчээр очиад очирлаад уурлаад ахын багсна. Тэр аль аль талдаа хүндтэй алдаад хүүхдээ сайхан тэгээ одоо яг их хүмүүстээс өгж байгаа зөвлөгөө бол энэ л л да. Нэгдүгээр ээж аав маска зүчгээ. Хоёрдугаар гэх юм бол хүүхдээ нөгөө боолгох чанартай тэг хоол хүнсээр ингээд яагаад тэгээд асаргаа суулгаагаа сайн хийгээч л гэдэг асуудал байгаа. Тэгэхээр асаргаа суулгаа гэхээр өөрөө чийлдэг бага нэмэлт бүтээгдэхүүн биш байхгүй. Яг л нөгөө гэрийн хоолоо идэл тэг гэртээ дулаахан тэгээд нөгөө стрессгүй тэгээд одоо энэ захим хэрэглээг хүүхдүүдэд маш багасгах хэрэгтэй. Яг энэ дээр зүгээр би одоо яг нэвтрүүлэг дуусч байгаа ч гэсэн бас нэг имэйлтэй ч юм уу нэг юм ярихад 5 настай хүүхд хаалгаанд орж байгаа байхгүй. Тэгээ тэр хүүхдэд хаглаа бол айц биш байсан. Аюу сан би бүр гайхсан. Хаглаанд орно гэдээ яг ч байгаа юм нөгөө падэ ингэ бариад ингээд. Тэгээ тэр хүүхдээс тэр падыг авах амар. Тэр хамгийн амар. Тэгээ яг цаас битээ үйлүүл ингэ падтай ингэ хаглааны өрөөнд оруулаад ирж байгаа. Тэр бүр ингээд тэр чинь зүгээр хүүхдүүд бол тэр чинь хаглааны өрөөлөө орохдоо орой чарлаа бид нар унтуулж оруулж ирдэг байхгүй. Тэгээ падыг бариулж аваад унтуулчих шээ. Тэгэхээр бүр тэгтлээ бас битээ захим хэрэглээг бас битээ дэмжээрээ. Ялангуяа захим хэрэглээсийн сүүлийн үед дахины үйл ажиллагаа тэгээ дархлаа сулруулах тал дээр бас. Тэгэхээр нөгөө нэг ханиад чинь гайгүй хөрөхөөсөн бол нөөтгөө хэрэглэдэг хүүхдэд хатгаа болдог ч юм уу тий. Яг ийм яхаа нотлогоогоор батлагдаагүй ч гэсэн ер нь бол нөгөө хүүхдэд тавих анхаарал халамжаа нэмэгдүүлээч гэж хэлмээр. Гэтэ зөвхөн би бага насны хүүхд гэж ярихгүй. Ялангуяа өсвөр насны хүүхдүүд дээр ч гэсэн бид нэр анхаарал хандуулах хэрэгтэй байна. 14 настай хүүхд имлэг тэрийг төрж ш та тэгээ бодоо. Тэгэхээр тэр аав ээж хаана байсан бэ? Яг би одоо нөгөө гашуун гэсэн өмнө гэдэг шиг тэгээ баг имлэг дээр ирээд аав ээж мэдчихэж болох юм уу? Бид нар хүүхдүүд яг ингэж хандаж болох юм уу гэдэг бас бид нар аюул сайн бас ярилцвал хэрэгтэй болчиход байгаа. Тэгээд энэ нөгөө тамхины хэрэглээг та хүн бүгд л харж байгаа. Энийгээ багасгахгүй бол бид одоо энэ хавдар чи их байна гэдэг ард түмэн орилоо тэргүүд одоо 20 жилийн дараа ихэд уушиг хавдар бол яг энэ нивээр явах юм. Цаана хэрэглэн байгаа шүү дээ тийм. Тэгэхээр ингээд энэ дээр бас ингээ анхаарал зүгээр бага насны хүүхд гэлдэггүй одоо хайрны ижил үр хүүхд бүгдэндээ ингээд анхаарлаа хандуулад байвал бид бас тийм эрүүл сар бол ирээдүг бий болох бас хэрэгтэй л гэж хэлмээр байна. Хүүхдэд нэг шиндээ зарцуулдаг цагаа их багасгачаад байна л гэсэн үг шүү дээ. Тэ ер нь бол
Өмнө шавхтаа одоо бидний үе ч гэсэн яг нийгэм өөрөө хэцүү байсан, зах зээлийн нийгэм ингээл тэгэл бас л яг л одоо аав ээж анхаарал халамж ихээс илүү баг өөрсдийнхөө. Гэхдээ яг тухайн үед байсан нийгмийн орчны нөлөө ч юм бол одоогийнх шиг биш байлаа шүү дээ. Үздэг хардаг юм бага байсан. Гадаал олж гар ус гэж байхгүй тий. Гадаал тэгэл шорон дээр нэг сайхан нийлэл. Одоо чагаа бариад нэг уулаар явж байгаа шүү дээ. Тий. Тэгэл нэг автобусанд суугаад нэг хэцээс нөгөөс зүртэл тэнэл нэг иймэрхүү зүйлийг харж байсан. Тэгэхээр түрүүний мөнхөд тэмцээ хэлдэг энэ энгийн бөгөөд айгуу чухал бас зүйлүүдийг өнөөдрийн нэвтрүүлгээр бас манай үзэгчид сонссон бахаа гэж бодож байна. Ялангуяа цэцэрлэг дээр бол үнэхээр ханиад хүрцэн хүүхэд байгаа бол та хүүхдээ цэцэрлэгт нь битгий өгөөч. Ямар нэг байдлаар гэртээ эмчилгээ хийж, сувилгаа хийж хүүхдийнхээ ханиадыг дараалал анхаарч ингээ аргаар тий. Тэгэхгүй бол энэ нь эргээд ганц танаа хүүхэд биш тэр ангид байгаа 20-30 хүүхдэд эргээд эрсдэл болдог. Эргээгээд тэр 20-30 айлт чи яг дагаал танахтай адилхан юм шиг үүсэж. Тэгэхээр бид нар энэ нийгэмд сүргийн бүтцээр амьдарч байгаа юм чинь бас нэг нэгэндээ бас хайртай байцгаая. Нэг нэгнийхээ өмнөөс хариуцлага хүлээдэг байж сурцгаая. Тэгээд тэрийгээ дагаад ёс зүйтэй, хүмүүнлэг те ийм иргэдийг л бид нар бий болгож ивэл одоо Монгол Улсын ирээдүй цаашдаа дархны маань ирээдүйг сайхан харагдаж байгаа. Манай дархан бол сүүлийн жилүүдэд улсын хэмжээнд бол уул нэг хүнлэгдэт байгаа шүү дээ. Иргэдний их тайван. Одоо сая яам ирсэнтэй холбоотой бас тэр нэг нэвтрүүлэг би хальт харсан. Тэгээд тэр дээр энэ яам шилжиж ажиллаж байгаа нэг хэдэн залуучдын яриаг сонссон. Тэрэн дээр бол дахин их сайхан тайван байна, төвчрлөг юм байна. Нэг нэгэндээ хүндэтгэлтэй ханддаг. Иргэд нь бас их юм ухамсартай юм байна. Тэгээ их тийм цэвэрч одоо хариуцлагатай хүмүүс байд юм байна гэсэн. Тэгэхээр энийг хэдүүлээ бас энэ нэр төрөө тий хамгааллын хадгалсан цаашдаа сайжруулж өнгөлж гялтаалгаж. Тэгээ хэдүүлээ улсын хэмжээнд одоо энэ нийгмийн гол одоо энэ суурь үйлчлэгнүүд дээр ч гэсэн эрүүл мэндийн салбартаа магадгүй энэ жилийн дараа тодорхой дэвшил хийсэн, хамтарч ажилласан тий магадгүй одоо юу гэдэг түрүү таны хэлдгээр дотор нь ажиллаж байгаа хүмүүс харахгүй байгаа зүйлийг иргэд харж байгаа бол тэр бүтээлчээр ийм зүйл байна. Ингээд сайжруулж чиг гэвэл энийг бас үйл ажиллагаанд аваад ингээд явхад бол цаашдаа энэ сайжраад явна. Мэдээж олон ажлууд хийгдэж байгаа бах. Одоо нэмэлтээр дарханд шинээр баригдаж байгаа эмнэлгийн байгууллага юм байна. Тий одоо та бүхэн бас мэдж байгаа хэрэг Европын сэргээн босчлтын банкны хөрөнгө оруулалтаар аймгийн жишиг нэгдсэн эмнэлэг баригдахад одоо төслийн шатанд явж байна. Энэ маань өөрөө гадны хөрөнгө оруулалт болохоор одоо хөрөнгө оруулалтын нөгөө одоо тендер тий босоод юу нь бол яг одоо зөвлөх баг нь бол томилогдоод ингээд явж байгаа. Тэгэхээр мэдээж энийг нөгөө нэг хийх ажил бичиг цаасны үйл ажиллагаа бол маш их шүү дээ. Тийм гадны байгууллагатай харьцсан ингээд 2 жилийн хугацаанд бол маш олон экспертүүд буюу одоо юунууд шинжээснээр ярьж бол нэгдсэн эмнэлэг дээр ажилласан. Тэгэхээр нэгдсэн эмнэлэг болон одоо тэгээд бусад орчиндөө энэ эмнэлэг барьчвал ямар байгаа. Энд яг ямар эмнэлэг шаардлагатай байгаа тий. Одоо яг энэ хүн амдан зориулаад өвчлөлийн бүтцэн ямар байгаа. Тэгэхээр энэ эмнэлгийн бүтэц ямар байх ингээд маш нарийн зохион байгуулалтаа эмнэлэг бас ингээд баригдана. Тэгэхээр одоо бид улам л сайн тусламж үйлчлэгийг үзүүлэх дээрээс нь иргэд маань ч гэсэн яг энэ олон улсын жишигт нийцсэн эмнэлгээр үйлчлүүлээд тий энэ одоо энэ соёлдоо бас бид нар ингээд суралцаад явах юм бол цаашдаа энэ сайхан эмнэлэг маань ингээ ажилтанд орчвол энэ дээр ажиллах боловсон хүчин гэсэн одоо бид нар бэлтэж байна. Тэгэхээр мэдээж Улаанбаатар явахгүй урсгалыг бууруулад эндээ ингээд эмчилэгдээд амар тайван байна гэдэг чинь айгүй том зорилго байхгүй. Энэ бол маш том бүтээн байгуулалт. Тэгээ энэ нас амжилттай ингээ хэрэгжээд нэг 3-4 жилийн дараа ихэд сайхан эмнэлэгтэй болоод иргэдэн маань бас сайхан эмнэлэг өөрчлүүлж явах бахаа гэж бодож байгаа. За энэ бас их сайхан тийм таатай мэдээ. За тэгээд нэвтрүүлгээ дуусгая гэж ярьчаад дундуур дахиад үргэлжлээ ярьчлаа. Нөгөө эмчи ярианаас бас дахиад нэр шинээр баригдаж байгаа эрүүл мэндийн байгууллага байгаа гэдэг ингээ асуугаачлаа. Тэгээ өнөөдрийн манай дугаартаа хамтран ажиллагч байгууллагаар Дархны Mobicom-ын салбар хамтарч ажиллаж байгаа. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлэгт оролцсон тань Mobicom-ын бас энэ гарын бэлгийг гартуулж өгсөн. Тэгээд нэвтрүүлгийн оролцогч нартай жижиг юм бас гарын бэлэг хэдэд өгдөг. Тэгээд цаашдаа олон хүмүүсийн нэвтрүүлэгтээ оролцуулж иргэдэд их олон мэдээллүүдийг ойлгомжгүй зүйлсүүдийг тодорхой болгож хэлж өгнө гэсэн ийм үндсэн зорилготой. Тэгээ өнөөдрийн дугаарт оролцсон танд баярлалаа. Таны ажилд болон эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа нийт ажилтан албан хаагчдаас бүгдд нь ажлын амжилт хүсье. За баярлалаа.